Архи хүртэж өөзсгөн өөцсөхнөөр эрлэгэрхүү намайг зөөх өр минь ээ. Өрцөн цаанаас тасарч унсан цагаас чинь өр тавьсан юм надад байв билүү, өр минь. Архиар элссэн уураг тархи аавыгаа бодох мантай болдгийн бэ. Бурууд алдсан ухаан гэдэг бурханд алгадуулаад ч засардаггүй юм байна. Үйл буусан толгой гэдэг өвгөн дийлддэг эд биш юм аа. Үхсэн хойно минь ч адлуулж үргэлжлэх үүрдийн их лай юм байна. Илүү дутуу зангүй нулимс ойрхонтой их л сайнхүү байсан даа чинь. Ямар хорлолт архийг чинь цөмөлж унаад янаглан хорлож дотроос чинь хэмэлчихэв. Сайхан хоёр аж чи надад тэврүүлсэн. Сар наран дор чи намайг жаргаасан. Жимс шиг хацрыг чинь үнсэж жилийн жилд би саглаа атал цэцгэлсэн. Жирийн заяа азаар тэгширч жаргал гээчийн бэлдэлхэрсэн ижи бид хоёрын чинь амьд яваа илүү юм биш үү? Илдэг дуусдаг насыг мөхөд бодож эндүрч яваа биш үсттэй. Эцсийн амьсгалаан дадахдаа би чамд зовж хахмааргүй байна. Эндэж алдсан нэгнийг хайрладгүй хорвоод чамайг орхиход аймаар байна. Архиж гацсан хоёр хайлаасны сүүдэр дур. Архины шилээр тоглож суугаа үр минь ээ. Амьдын энэ хорвоо ч алаг алаг харан дээлийн юм шүү дээ. Өдөр болгон архи хүртэж өөдсгөн өөдсөхнөр эрлэг рүү намайг зөөх үр минь ээ. Ухаарлын их бэр өөрөөсөө гаргал да. Ухааны тэр дарсыг чинь аав нь залгилж жавар инээдийн энэ хорвоод жаргалтай аав яваад амсхий үр минь. Жавар инээдийн энэ хорвоод жаргалтай аав яваад л амсхий да, үр минь. Та нэг иймэрхүү байвал яаж? Амийг ширтэж авч баа. За, болцоо..